Энийг нэг маш ингэж ингэж харах. Ингэж харах бол багшийн садыг шатах. Яг энэ садыг баг. За, хоёр байж байгаа. Хоёр байж байгаа. Давхар давхар гэж байна. Энэ хоёр. За, энэ хоёр сурагч маань юу хийх вэ? За, багшийн олсон үг найз руугаа. За. Ингээд за, тэгвэл бидний өнөөдөр ямар нэг зүйл хэлээрэй, ямар нэг зүйл хэлсэн? Аа, хэлээрэй. Үгүй, өнөөдөр ямар нэг зүйл хэмжээ. Аа, за, буюу уртын хэмжээний нэгжүүдийг яасан. Тэгэхээр цэргийн санаа тэрнээр яасан. Юу бодоход болсон ба. Тэгвэл одоо сурагч хэлээ. За, Баянмөнх. Аа, Нарансул. За, Баянмөнх Нарансул хоёрын маань. За, өглөө урагш. За, энэ хоёр маань ямар нэгжийг өмнө шатсан. За, хамгийн эхний нэгжийг явж хараа. Энэ хоёрын байр гурав. За, тэгвэл байраас. За, байраас байсан чинь ямар нэгжийг ямар нэгжээр илэрхийлэх юм гарч байна. Энэ хэмжээ бага нэгжээр. За, нэг удаа савлаарай. За, хамгийн түрүүнд урт улмаар ашиглана. За, хоёр. За, тэгвэл тэдээрээ багшдаа арын нааш хараарай. Их нэгжийг хараарай. Их нэгжийг бага нэгжээр илэрхийлэхдээ бид нар ямар үйлдэл хийх ёстой? Үржих. За, тэгвэл дунд нь сум зааж байгаа тэгээд тавьчих байгаа. Хааш сум заах? Аа, зөв. Энэ их нэгжийг бага нэгжээр шилжүүлэхдээ бид нар яах юм бэ? За, зөв. Одоо ойлгомжтой болж чадж байна. Их нэгжийг бага нэгжээр шилжүүлэхдээ бид нар ямар үйлдэл хийх гэж байна? Үржих. За, сайн байна. За, дараагийн хоёр. Баярлалаа. За, дараагийн хоёр. За, за, хараа ашиглаж. За, ямар хоёр үг? Их. Аа, их. Бага гэнэ. За, тэгвэл энэ хоёр нэгжийн байрлал зөв. За, гурав. За, тэгвэл за, тэгвэл манай манай бас хөөрнө. За, одоо тэгвэл хоёр Энийг энийг За, тэгвэл бүгдээ за хэн маань анаа За, тэгвэл уншъя. А жижиг жижиг ажилласан. За, тэгвэл уншъя. За, уншъя. Бага нэгжийг их нэг их нэг Зөв байна уу? Зөв. Хоёр нэгжийн маань тий, хоёр нэгжийн маань байр яах вэ? За, тэгвэл буцаагаад энийг уншъя. За, бүгд уншаарай. Арын уншаарай. Нэгжээс их нэгж рүү илэрхийлэхдээ хуваана. За, түүний хоёр байрлал зөв уншиж тассан. Зөв. За, зөв үү? Аа, ингэж авах. За, бага нэгжийг их нэгж рүү шилжүүлэхдээ хуваана гэсэн. Гэхдээ нэг алдаа байна. Энэ дээр нэг алдаа байна. Манай ам маань жоохон байна. Тэр юу вэ? Арай нэг. Аа, зөв хэлээрэй. Оо, сумаа. Яг зөв. Арай их нүдэнд яах юм? Юу буруу харагдаад. За, түр засчих. За, андуураад. За, одоо зөв болсон. Зөв. Аяны. За, хамгийн сүүлдээ баг болсон уу? За, энэ дээр юу вэ? Ажлын хуудас нэг дээр байгаа. Жишээ нь ажлын хуудас нэг биш, ажлын хуудас дасгал хоёр байгаа. За, чинь юу гэхээр ажлын хуудас нэг дээр энэ хоёрыг заавал энэ. За, хамгийн сүүлийн, за, энэ болохоор энэхийн та нар урлагийн хуудас энэ ямар хэлбэр вэ? А яг энэ дуугарсан уу? Биш. Цаг цаг ямар өөр юм? Дугуйн дүрс. За, энэ маань өөрөө бөөрөнхий дүрс. За, тэгвэл энэ бөөрөнхий дүрс маань хүнсний ноороо бидний идэх хүнсний ноороо аль нь? Энийг миний сайн харна шүү. Шууд бөөрөнхий юу бөөрөнхий хэлбэрээр аль мэдэхгүй. За, байцаа. Тэгвэл байцааг яг гэхээр бид нар хэрчиж хоолндоо бас яг гэж байсан тийм харилцаж яг билээ. За, би энэ юу байцаа би нэг хүүхдэд өгнө. За, тэр хүүхэд харангуутаа гадна талын хальсыг аваад энэ дээр байгаа асуултандаа яг асуултаа уншаад хариулна шүү. За яа. А а а баяр аваад явчих. За, гадна талын хальсыг уншаа. Дуустал за, чанга шиг. Бусадаа ингэж байгаа чанга тоологдсон шүү дээ. Сонирхолтой ямар асуулт байгаа юм бол? Урдыг хэмжих нэгжүүдийн нэрлээрэй. За, хин нэрлээрэй. Биш шүү. За. За, хэлээрэй. Метр. За, метр. Дециметр. Сантиметр, миллиметр. За, зөв. Зөв. За, тэгвэл хамгийн сүүлийн үг гуйлаа биш. Энэ хамгийн сүүлийн үг. Гуйл тэнийг биш за юу. Чи сайн байна. А чи өнөөдөр хичээлээ яасан? Одоо дараагийнхаа энэ байдлаар чи хэн өгмөөр? Хэн ажиллаа? За, хэн чамаа? Хэн чамаа? Багшаа цаг дууссан. За. За, хамгийн сүүлийн хичээл. За, уншиж. Их нэгжийг бага нэгжээр илэрхийлэхдээ ямар үйлдэл гүйцэтгэв вэ? За, их нэгжээр бага нэгжээр илэрхийлэхдээ ямар үйлдэл гүйцэтгэх вэ? А? Тэгэхээр юу штэ? Ямар? За, өржүүлэлт үйлдлийг гүйцэтгэж байгаа. За, өнөөдрийн хичээлээ ярьж байгаа юм чи. Хамгийн сүүлийн юм. За, чам. Өнөөдрийн хичээлийг сайн ойлгосон бэ? За, өнөөдрийн хичээлээ сайн ойлгосон байна. Баяр хүргэе. За, хамгийн сүүлийн. За, би хамгийн За, боли. Дандаа энэ ширээ. За, хамгийн ширээ. За, хамгийн сүүлийн нэг. Хамгийн сүүлийн. Энэ.